шинтгэл гэдэг том зур зургаараа биднес бол томоохон алмууд хилж байгаа. Үндсэндээ 2002 онд бол манад ер нь хуучин энэ хууль тогтоомжуудтай холбоотой социалист үеийн социализм үеийн захиргааллын аргаар түшгэлсэн ийм хууль тогтоомжуудынхаа том шинтгэлийг хийх гэж оролцсон. Аа ер нь 1994 оноос хойш маш их хэмжээний сулгаанууд хийгдээд 96-аас 2000 онд хуулийн төслүүд харьцангуй сайн боловсрогдсон юм байна лээ тэр үед. Тэгэхээр харамсалтай нь тухайн үед бол улс төрийн доктортой байлгуур байгааг учраас хууль зүйн шинжтгэл өөрө хийгдээгүй. Аа тэгээд 2000 оны дараа энэ боловсруулагдсан хуулиудыг дараагийн засгийн газар уу тэр тухайн үед хууль зүйн сайдаар нэмдэрч сайд ажиллаж байсан. Тэгээд энэ боловсруулагдсан хуулиудыг баталгаажуулах арга хэмжээнүүд авсан. Тэгэхээр харамсалтай нь тэр үед юу болсон бэ гэхээр зорилт бол хол тавьсан байсан. Ер нь л энэ салбарт нэг ийм 10 алхмын том шинжтгэл хийнэ гэж зорилт тавьсан байсан боловч тухайн үед улс төрийн нөхцөл байдал, хуулийн байгууллагын хэтрхий их өндөр амбиц. Тэгээд за энэ цаг нь арай болоогүй дэ гэсэн тийм тэр бодол гурав нөлөөлөд нэг 10 алхах хөстэй алхмууд бол нэг 2 уруу хийгээл цосцсон байхгүй. Тийм учраас өнгөрсөн 2002 оноос хойш маш олон судлаачд гадны зөвлөмж бүхий зөвлөгөөнүүд дээрч байсан бах дотоодын маш олон практиктэр ажиллаж байгаа хүчтэй дунд ч гэсэн ямар асуудал тулгарч байгаа юм тэлэр энэ асуудлаа шийдэхгүйгээр бид бол уршаа явахгүй нэ энэ асуудлаа шийдэх зоригтой шийдэх хэрэгтэй байна гэдэг юм хүлээлт шаардлага бол их байсан. Тэгээ сая одоо 2002 оноос үндсэндээ нэг 13 жилийн дараа эрүүгийн хөл тогтоомжийг шинжлэх ихний алхам хийгдлээ. Эрүүгийн хөл зөрчлийн хөл гэж. Аа үүнхээр дэвшлийнхээ хувьд бол зорилтынхээ хувьд бол бид бол хангалттайсаа алхсан. Хангалттайсаа явсан. Одоо энэ хууль тогтоомжуудыг яаж илүү үр ашигтай хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал бол тулгарна. А мэдээж хэрэг засан сайжруулах юм уу дотор нь бас жижиг сайжиг алдаа бас тодорхой хэмжээний гажуудал байхыг бол үгүйсэхгүй. Энэ үр том концепцийн хувьд алхмын хувьд бол энэ эрүүгийн хууль тогтоомжийн шинтгэл бол үнэхээр хэрэгтэй зөв алхам руу зөрөгдсөн. Зүгээр би нэг л жишээ татъя. Зөрчлийн хууль гэж. Өмнө нь Монгол улсын 230 хуульд 230 хуулийн ард хариуцлага гэд янз бүрийн бичдэг байсан. Захиргааны ажиллагааны тухай бас тусдаа. Тэгээ үндсэндээ хуулийн байгууллага болон хариуцлага шийдэх хин нэг иргэнд очиж байгаа шийдэл оноох гэж байгаа албан тушаалтны харьманд 230 хууль байсан байхгүй юу? Нэг хууль нь гаргаж ирээд чамаа ингэн тэгэн болохгүй дараа нөгөө хууль гаргаж ирээд а тэгвэл ингэн гээд айлгаж ичээж тэ хуй шонзон байдаг бол түүнийг авж ямар нэг атга санаа байдаг бол тэргийг биелүүлэх болцоотой 230 юм хэрэгсэлтэй байлаа шүү. Тэр бүгдийн кодификас гэж ярьдаг мэрэгжлийн хэлээрүүд нэгтгэхэд зөрчлийн хууль болгоод одоо бол ямар нэг албан тушаалтай иргэн рүү очиод би чамд хариуцлага тооцно энэ асуудал ингэ шийднэ гэх гэж байгаа бол энэ зөрчлийн хуулийн дотор заасан хариуцлагын хүрээнд ярина чамд олон одоо зэвсэг байхгүй танд бол нэг ганц энэ хууль байна иргэн ч гэсэн амрахгүй. Тэгээ энэ өөрөө бол Монгол Улсын хувьд бол маш том дэвшил. А дараа нь энэ асуудал ягаад бас их чухал вэ гэж байгаа хэлээр салбар бол байгууллага болгон өөрийнхөө салбарын хуулийг барьж аваад ард нь хариуцлага бичээд салбар бол батлагдаал байдаг ардаа юу байгааг мэддэхгүй нэгдсэн стандарт байхгүй нэг нүдээр нэг цонхор гардаггүй боловсруулалтын хууль ийшээ гараад яваадаг эрүүл мэндийн хууль ийшэл гараа яваадаг тэгэл ой юу гэдэг гэтэл ардаа янз бүрийн хариуцлагатай иргэнд янз бүрийн ялгаатай хариуцлагуудыг тооцсон тийм бол хууль байсан бол одоо ямар ч байгууллага одоо боловсруулалтын байгууллага боловсруулалтын яам боловсруулалтын хуулиа боловсруулахад хариуцлага хэсгийг зөвхөн зөрчлийн хуулинд бичнэ. А зөрчлийн хуулинд бичвэл хууль зүйн яамд хянагдана. Хууль зүйн яамд хянагдана гэдэг чинь одоо шудраг бос эсвэл нэгээс хит ялгаатай тийм хариуцлагын тогтолцоо ажиллахгүй гэсэн. Тэгэхээр энэ өөр харилцан хяналттай тэнцэлтэй иргэн рүү ямар нэгэн байдлаар эрхчлөөг нь хязгаарлах гэж очих гэж байгаа бол нэг л цохоор очдог систем тогтож байгаа байхгүй юу? Зөв энэ нь л гэхэд маш давуу талтай төвшил болж байгаа. Дотор агуулгын биеэр ярихгүй шүү дээ. Зөвхөн кодификацис нэг ганцхан алхмын л ярьж байгаа. Тэгэхээр нэгээс нь доо одоо бусад хуулийн дээр байгаа заалтууд зөвхөн зөрчлийн хуулийн дээр хамаартай болоод нөгөө заалтууд хэрэггүй болно гэсэн. Тийм нөгөө заалтууд байхгүй болж байгаа юм. Тэгэхээр одоо ингээд иргэн бол ингээд хин нэгэн улсын байцаагч хин нэгэн эрх мэдлийн хүн нөхөр ирэл дурын хуулиа гаргаж ирэл айлгаад өгдөг биш. Ганцхан зөрчлийн хууль иргэн гэсэн тэр зөрчлийн хуулийн зөрүүлээ байрал уучлаар ийм зөрчил гарах нь надад ийм л хариуцлага тооцсон юм байна. Та бол энээс илүү гарч чадахгүй нэ, алхаж чадахгүй нэ гэдэг тодорхой одоо үндсэлтэй бөгөөд хэрэглэхэд амар болж байгаа. Шүүх гэсэн мөн адилхан. Шүүхэд маргаан гарахад хэрэглэх их суулж маш тодорхой бөгөөд олон салаа утгагүй хоорондоо зөрчилдөөгүй нэг хуулийн дээр бичигдсэн систем байна л гэсэн үг. Эрүүгийн хуулийн дээрх төвчлийг яаж харж байгаа болоо? Ерөнхийдөө эрүүгийн хуулийн дээр шүмжилдэг зүйл бол бас хитрхийн нэг хүнийг яллах гэсэн тийм ээ. Шоронцсон хууль байлаа гэдэг шүмжил байсан. Энэ удаагийн хуулийн дээр тэр зүйл маань ер нь яаж өөрчлөгдөж байгаа бол үнэхээр бас гэмбруутай хүнийг бол
шийтгэх хэрэгтэй болоо шийтгэх хэрэгтэй баг. А гэхдээ бас нэг хөнгөлтэй нөхцөлөөр үзэх нэг заа тухайлбал залуу хүн нэг жижиг алдаа гаргацсан байлээ гэхэд шорнолоо явуулаад тэр хүний засан чинь ирэндэ гэдэгт бол ихтгэл бол их олон хүнд байдгүй шүү дээ. Тэгээ эрүүгийн хуулийн философи бүхэлдээ бол өөрчлөгдсөн. Өмнө нь бол социализмын үед нийн үгүй хэлэхэд одоо том бүтээн байгуулалт гэдэг нь коммунизм байгуулна гэдэг нь зорилгын төлөө аль болох олон хүнийг үн төлбөргүй ажилуулах хэрэгцээ шаарлуулсан байхгүй. Тэгээ 2-3 арга хэрэгсэлтэй. Нэгдүгээр нь коммунист субботник гэж тэ. Хоёрдугаарт нь цэрэг татгах байдлаар. Гуравт нь хүмүүсийг шоронд явуулж үн төлбөргүйгээр одоо хөдөлмөрийн үйлчлэг явуулдаг байлаа шүү. Тийм учраас энэ гурав дахь буюу ингээд шоронд явуулдаг систем нөөрэй жоох л алдаа гарах юм бол клон, жоох л алдаа гарах юм бол шорон гэж ачдаг. Тэр шоронд нь очиод хүмүүс үн төлбөргүй маш их юм ажил хийдэг байлаа. Тэгээ зах зээлийн нийгэмд ороод ажил хөдөлмөр гэдэг бол зах зээлээр тодорхойлдог цалин үстэй ажиллах хэвээр хүн хүний сонголт болон чөлөөт тий байдал дээр нь тодорхойлогдох хэвээр гэдэг болоод ирэхээр хориглуудаар ажил хийх боломж бол улам хязгаарлагдчихсан. А нөгөөдөөр хориглуудыг заавал ингэж нөгөө социализм шиг шорон дүүргэтлэн гэж ачих шаардлагагүй болчихлоо байгаа байхгүй. Тэгэхээр энэ социалист маягийн эрүүгийн хууль тогтоомжийг бид нөөрчлөхсөөр арга болж байна. Социалист гэмт хэргийг, социалист ялыг, социалистын шоронцсон бодлыг Тэгээ энэ бодлогыг өөрчлөхөнт бол бид нэг яг хэвээр ихээр яг шин нийгмийнхаа үндсүүл зарчмыг хамгаалсан эрүүгийн хууль тогтоомжтой болох хэрэгцээтэй болж яг л олон төрөлтэй болж гэлээ. Сая бол үндсэндээ бид шоронцсон нөхцөл байдлыг бол хангалттайсаа хаалсан. Аа гэхдээ одоо дахиад нэг асуудал байгаа. Энэ бол сая эрүүгийн болон зөрчлийн хувьд зөвхөн материалын хууль тогтоомжийн шинжил. Зөвхөн энэ буруут гин буруутай юу вэ? Энэ гин тэр мөн үү? Энэ зөрчил мөн үү гэдгийг тодорхойлдог хууль. Харин одоо энэ хуулийг хэрэгжүүлдэг процессийн үйлрэлт. Энэс өмнө би таны ярих гэж байгаа ерөнхий санааг ойлгож байна л та. Энэс өмнө нэг асуулт асуугаа байна. Саяхан нэг яригдаадсан зүйл бол за 1000 төгрөг болгаалцсан. Дахиад сүүлд нь нөгөө төндөө ял авцсан. Сүүлд нь 1000 төгрөг болгаалаад 10 жилийн авцсан гэх нэг шүүмжтэй гэдэг чинь. Энэ яг эрүүгийн хувьд дээр яадсан. Хуучин бол хуучин эрүүгийн хувьд дээр бол давтан гэдэг гэмтэр юм байсан юм. Өөрөөр хэлбэл урд нэг гэмтэр гээд ял авахад дараа нь дахиад нэг өөр гэмтэр гээд чи урд та гэмтэр хийсэндээгээд энэ ялыг хөндрүүлж өгдөг тийм тогтолцоосон байхгүй. Гэтэл үндсэн үеийн болон одоо биднээс нэгдэн орсон гэрээ конвенцэр чинь нэг үл нэг гэмтэр нэг ял шитгэн л гэдэг зарчим байгаа байхгүй. Өмнө нь ял эдэлсэн бол тэрийг нь дахиж ялалж болохгүй. А энэ үлдэлт нь ялна. Энэ өөр эрүүгийн хэрэгцээ шударгасаа гэж ярьж байгаа. Тийм учраас давтан гэдэг ойлголтод байхгүй болсон. Рецидив гэдэг ойлголтод байхгүй болсон. Манай хуучин эрүүгийн одоо тогтолцоо бол их тийм гажигтай тогтолцоо байсан л да. А өмнө нь гэмтэргийгээ дахиад гэмтэргийгээр нь давтан гэдгээр дахиж ингэж хүндрүүлж ялалдаг мөртлөө их олон гэмтэр хийдсэн хүнийг болохоор гэмтэр болгонд нь ялхгүй хүндийн хөнгөдөн багтаана гэд хөнгөн гэмтэр бүгдийг алга болгоод ганцхан хүнд гэмтэрэд нь ялгаа явуулдаг ийм сонин хоёр тишээг ингээд савлсан бодлоготой их сонин тогтолцоо байсан. Одоо бол гэмтэр болгонд ялгав. Та хулгай яагаад энд одоо хүн дээрэмдэл ийшээ хүн зайлдаал явсан бол гэмтэр болгонд ч ялгав юм шүү. Өмнө нь ингээд нэг гэмтэрэд нь ялгаа толгойг нь нэлж алга болгочоод дараа нь дахиад гэмтэр гэхээр наа чи бол гэрчтэй гэмтэр гэдэг нь хүнд хой хайх очиогчтэй бүр их хүнд ялах гэж оролдог биш. Яг шударгаар ийм үйлдэл хийсэн гэмтэрэг, ийм үйлдэл хийсэн гэмтэрэг, ийм үйлдэлт нь тэдэн жил, ийм үйлдэлт нь тэдэн жил гэдэг ийм тодорхой ялдаг тогтолцоо бий болж эхэлж байна. Тэгэхээр энэ өөрөө одоо хүн төрөлхтний олон одоо олон улсын төвшөнд хүлэн зөвшөөрсөн эрүүгийн хэрэгцээ шударгаас руу алхам хийж чинь гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр саяны одоо урд нь 10,000 төгрөг хулгайлчаад дараа нь өөр нэг хулгай юм өөр гэмтэр хийчихээр учиргүй өндөр ял аваад тэрнээсээ болоод одоо юу гэдэг а шударгаас алдагдаад байна гэж яриад байдгсан л үгүй. Таны хийсэн үйлдэл болгон цогсон, таарсан, зөгстэй ялыг өгдөг тогтолцоо үүсэж байна гэсэн. За ямар ч нэг талаас ингээд гэмт хэрэг, за нөгөө төхөн зөрчил гэдгийг ялгаад өглөө. Энийг хэрэгжүүлэх гэдэг нэг процесс дээр байгаа. Хуулийн байгууллага нь хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр таны түрүүн яг хэлэх гэж хаад би тасцсан зүйл бол нөгөө мөрдөн байцаах шат дамжлага болж болж байна л да. Үчиг нь юу гэхээр манайхан ялыг шууд тулгадаг тийм тогтолцоонд байгаа. За чигийн буруутай Тэгэл ингээл хилээд идэх сүулдэ нөгөөх нь хүн итгдэг. Энэ бол юм дээр хамгийн их харагддаг гэхээр тухайлбал хэвлэл мэдээллийнх нь бид нар дээр толгардаг нэг бишэл واخхой. Чи хүн гүтгсэн гэл цагдаа дуудаад нөгөө хүмүүс сэтгүүлч нь яваал сүулдэ залхаал. За одоо бараг чи гэмт хэрэгтэн гэдгээ буруутайгаа хүлийн зөвшөөрч төгөлч хамаа тэр хуулиар өршөөлөж гэдэг юм уу. Ингээд нөгөө хүн би гэм буруутай мэн гэдэг итгэх хүртэл нь тийгэд залхаан сайдлуулдаг юм хөдөлцөө. Энэ бол нөгөө байцаалтанд төшгөлсөн нотлох баримтыг шүүх нотлох баримт гэж үзэж шийтгдэг тогтолцоо. Энэ өөрөө Вишинскийн арга гэж одоо хуучин социалист маягийн эргэцүүн тогтолцоон дотор байдаг хамгийн аимшигтай эрүүдэн шүүх одоо нотлох аргыг бий болгодог. Өөрөөр хэлбэл хин нэг нэг одоо гэмт хэрэг хийсэн гэдгийг нотлохын тулд
гэмт хэрэгсэн гэдэг үйлдэлийнх нь баримт өөр ямар нэгэн тэ нотлох баримтаар тэр хүнийг нотлохоос илүүтэйгээр тэр хүнийг өөрөх нь мэдүүлгээр нотлох гэж оролддог. Тэр мэдүүлгийг нь авахын тулд өмнө нь зодж байгаа эсвэл хулгайлаад нотлогоор бүрдүүлчихэд тэгээд тэрийг одоо би чамд зодохгүй чи одоо энийг хүлийн зөвшөөрчих гэж байцаалтаар баталгаажуулаад тэгээд өмнөх хууль зөрчсөн юм байхгүй тэр цаасан байцаалтаа шүүхтэр авчиж өгөөд шүүхэн тэр цаасан байцаалтаар нь тэр хүнийг нотолчихдог. Шүүхтэр гэрчмэрчийг авчирахгүй баг. А тэгээд уул нь бол амар шүүх хурал явна гэдэг нь гэрчээ авчираа нотлохунтай үнлээд явах ёстой болохос биш зүгээр хавсдрыг уншина гэж сүулдэ ойлгосон. Сүулдэ шүүх хурал дээр хавсдрыг унших биш. Шүүх хурал дээр нэг хоёр хүн ярилцжээснаа цаашаа зөвлөдөх тасалгаа руу оронгодоо зөвлөдөх тасалгааны дотроо хавсдрыг нөхөж уншиж энд нэг юм бичж байгаа шүү дээ. Энэ ингээ хэлсэн баггүй наач ял авна гэд шүүх хурал дан дээр биш зөвлөдөх тасалгааны дотор хавсдэргээр ял өгөө явуулдаг юм тогтолцоо үсэж байгаа. Энийг хажуудлаа. Тэгээ энийг бид бол засах хэрэгтэй. Нэг номер. Энийг засахгүй бол иргэн байцаа шийдэхгүйг бид өөрчлөлт ямарч үр дагавар байхгүй. Засахын тулд хуулийг өөрчлөх. Засахаар энэ хуулийг бүхэлд нь өөрчлөх хэрэгтэй. Аа өөрчлөлт гэдэг нь юунд дээр цэг нь ирж байгаа вэ гэхээр нотлох онол аргачлал хоёр. Одоо гэмт хэргийг яаж нотлох юм бэ? Аргачлал нь ямар байх юм бэ? Процессыг бид нүс яаж хуульчилж байгаа юм бэ гэж. Энэ бол нэг номерын ач холбогдолтой одоо бид нүс процессын шинтгэл. Энэ шинтгэлийг хийхгүй төрүүчийн гарсан гайхамшигтай эрүүгийн үйл бол амьдрал дээр хэрэгжихгүй. Хоёрт том шинтгэл нь. Одоо бол түрүү би хэлээч 230 хуулийн ард байсан хариуцлагыг биднес кодификац хийгээд нэг хууль болгосон гэж. Одоо яг энтэй адилхан 10 хэдэн байгууллагын эрх мэдэл процессын эрх мэдлийг ингээд задлаад тараацсан байж. Тэгэхээр 10 хэдэн байгууллага иргэн дээр эрэхтэй байгууллагынхаа өөрийнхөө амбицлсан хуулийн дотор иргэнд халдах өөр өөрийн журамтай өөр өөрийн үндэслэлтэй гэж. Иргэн хин нэрх одоо нэг нэрхээр гоо та ингэж халдаж болохгүй гонгот өөр байгууллагын нэг нөхөр а би бол ингэж халдаж болно. Яг л манай хуулийн дээр юм байгаа гэд нөгөө яг нөгөө хариуцлагын янз бүр гэдэг шиг үйл ажиллагааг янз бүр тодорхойлсон байж. Одоо биднүүсийн нэг том шинтгэл юу ихтэй вэ гэхээр байгууллагын хуулийн дээр үйл ажиллагааг бичих тухай биш. Иргэн дээр ирж байгаа яг үүдэн дээр нь үйл ажиллагааг нь бичнэ. Нэг л хуулиар, хууль сахалх үйл ажиллагааны хууль. Аа, иргэн дээр ирж байгаа тэр хуулийг иргэн хараад уучлаарай, та надад нэгжлэг хийх гэж байгаа бол ингэж энэ хууль дээр ингэж заасан байна. Та цагдаа байна уу, гайлын байцаагч байна уу, татврын байцаагч байна уу, байгаль орчны, тэ? Байгаль хамгаалагч байна уу, тэ? Ялгаагүй. Хүний бид нэвтэрч нэгжлэг хийх гэж байгаа бол ингэнэ л гэж энэ хууль дээр бичсэн байна. Одоо бол яадаг вэ гэхээр цагдаагийнхэн зориулаад иргэн байцаа шийдэхгүй үйдэг. А гайлын байцаагч нь болохоор гайлын байгууллагын даргын гаргасан заавраар хүний бид нэгжлэг хийждэг. Нэгэн журмаар нэгэн хуулиар ингээд замраагүй байгаа хөөх. Тэгээ замраагүй байгаа учраас юу болж хурж ийн гэхээр хүний өмч рүү халдах тий. Хүний орон байр руу халдах. Хүний өөрийнх нь одоо халдшиг байдал руу үнцэн үйлээр хамгаалагдсан үнцэн үйл дээр бүр маш тодорхой. Зөвхөн хууль заасан үндэслэл журмын дагуу халдна гэсээр атал бид бол хууль бус өөр янз бүрийн журмаар хүн рүү халддаг тийм үүд таалаг нээсэн байна. Тэгвэл энийг бүгд нэг болгож. Тэгжээ сая хүний эрх хамгаалагдана. Тэгжээ сая иргэн хуулийн өмнө эрхтгэгч байх боломж нь бий болж өгөөд нөгөө төгөр хуулийн засаглалын тусалцаатайгаар хэн нэгэнд өөрийнхөө хувийн дур зоргоор иргэнөр халддаг болж эхэлнэ. Тэгэхээр энэ шинтгэл бол одоо эрүүгийн хуулийг шинжлэхээс илүү хамгийн чухал шинтгэл. Үндсэндээ яг эрүүгийн хуулийн шинтгэл чинь бараг 70% процессын шинтгэл багхгүй. Эрүүгүй хачин гой сайхан байж бол процесс нойл байх юм бол хүний үүдний шүдийн цөм зөгтөг хүн байсаар л байна. Хүнийг хорьжтэй дуртай үед амьдралаар нь тоглодог, өмч өрөнгийг нь бизнесийг нь дампууруулдаг тийм хуульчид, тийм хууль сахиулах үйл ажиллагаа байсаар л байна. Тийм учраас материалын хуулийг шинжлэх бол өөрөө. Материалын хууль гэдэг бол хүний гартаа дарилж байгаа одоо алхах гэсэн үг. А энэ алхахыг чи яаж хэрэглэх юм гэдгийг заадаг нь процесс юм. Хичнээн сайхан алтан алхах бариулаад процесс юм байхгүй бол тэр алтан алхаар чин алуурчин хийж болно шүү дээ. Тийм учраас одоо энэ процессын шинтгэл гэдэг бол хамгийн чухал нь. Тэгэхээр зүгээр яг энэ хуулийн шинжилгээ хийж чадаагүй дэ гомддгоо аль эсвэл зүгээр энэ одоо хуулийн тогтолцоонд гомддгоо таны хэрэг. Яаж ягаад ингэж сурж байгаа юм хэрэг хууль зүйн сайд байх чинь үүс нөхцөл байдлаа холбоотой асууж юм л дээ. Яг хөө тэгэл сайд вэ нүү усын хэрлэн гүшмийн ялгаагүй энэ шинтгэлийг л хийх нь аль позицаас аль төвшнээс вэ юу гэж ялгаа байхгүй шүү дээ. Шинтгэлийг хийх нь төлөв зүтгэн хамгийн гол нь хинээр хаягдлагдаж байгаа гол биш. А энэ зорилго, бодлого, үзэл баримтлал, зарчим өөрөө хуулинд сууж, хуулийн амьдрал руу орно гэдэг нь чухал байхгүй юу? Ихэвчлэн хүмүүс бол шинтгэл хийнэ гэдгийг өөрөө дээр гаяа авчрах гэж андуураад тахшгүй юм лээ. Үгүй. Шинтгэл хийх гэдэг чинь
өнөөдөр байгаа цаг хугацаа өнөөдөр байгаа бодит байдлыг ирээдүйд өөрчлөхийг хэлж байгаа шүү дээ. Ирээдүйд би өөрөө ч амьдрын миний хүүхдүүд ч амьдрын бидэнтэй цуг байгаа маш олон залуучууд амьдрын. Тийм учраас энэний гавья хин нэгэн дээр гэхээсээ илүүтэй тэр хүмүүсийн амьдралд эрэг тусчил байна гэж бол энэ шинтгэл багхгүй. Процессыг ингэж өөрчлөх гээд ингэж шинжлэх гээд байгаа чи эргээд тань дээр одоо нэг ясантай эсэргүүцэл авчирсан гэж харж болохоор л байна л та. Учир нь зөндөө эсэргүүцэл ирсэн тухайлбал таны нэр төрлөө одоо төрөний яриадсан халтшгүй байдал руу чи халтсан гэж. Төрөө би хэллээ шүү дээ. Одоо бол дандаа байгууллага болгоны хуулийн дээр нь энэ үйл ажиллагаа нь бичигдсэн байна. Байгууллага өөрийнхөө хуулийн дээр бичигдсэн байна. Эсвэл байгууллагын даргад энэ нэрхмлийг өгсөн байна гэдэг чинь хуулийн байгууллагыг тодорхой толгойлж байгаа хүн болгонд маш хүчтэй эрх мэдэл байна гэсэн үг. Тэр байгууллага болгонд байгаа эрх мэдлийг татаж авчираад иргэнд хэрэгтэй болгож хувиргана гэдэг чинь тэр хүмүүсийн эрх мэдлийг хязгаарлах гэсэн үг. Дур зоргыг нь зогсоох гэсэн үг. Дүрм журамд оруулах гэсэн үг. Тэгэхээр чөлөөтэй хөдлөж чадчихсан хүмүүс чөлөөгөө хөдлөөд ирэхээр дургуун хүрчил таарна шүү дээ. Ойлгомжтой. А энэний үр дүн тэр дарга нарт зориулаагүй. Энэний үр дүн иргэдэд зориулсан. Тийм учраас дарга нарын уурлах бол тийм одоо та зүгээр яг энэ процессын хохирогч мөн үү? Тэгээ яг хөө тэр хохирогч гэхээсээ илүүтэйгээр энэ бол туулах ёстой сорилт гэж би харж байгаа. Ягаад гэвэл зүүн Европын улсууд яг бидэнтэй адилхан шилжилтийсэн зүүн Европын улс орнуудад ч ийм хуулийн салбарын шинтгэл бол тийм амар бөгөөд хэлбэр хийгдэж байгаагүй. Тэр дундаа улс төр өөрө докторгүй байгаа нөхцөл бол хуулийн шинтгэл хуулийн салбар шинтгэл хийх гэж оролцсон хүмүүс нь өөртөө тэр шинтгэлийн золиос болох нь бол баг түгээмэл үзэгдэл байхгүй. Ягаад би төрүүлсэн шүү дээ 2002 оны эрүүгийн болон бусад хууль тогтоомжийн шинтгэл 96-аас 2000-д явж болох л байсан. Ягаад яваагүй шалтгаан улсын докторгүй байдал байхгүй. Засгууд нь солигдоол те. А бодлого явах боломжгүй болоод тэгэл тэр улсын докторгүй байдал чинь золиосонд ягаад хууль зүйн сайд шоронд ороод байгаа юм те. Ягаад хууль зүйн сайд байсан хүмүүс улс төрөөс ингэ арчигдаад байгаа. Тэр чи өөрөө хуулийн байгууллагуудын одоо дургуун хүргээд ирэхэд зөрүүлэл арчиж байгаа үр дагавар нь байхгүй. Тэгэхээр хуулийн салбарын шинтгэлийн хамгийн гол зорилго бол ерөөсөө улс төрийн доктортой байдал байж ч хэрэгждэг юм байна гэдэг л харагдсан. Хуулийн шинжилгээ хийх гэж зорьсны тэгвэл сорилтын хочин таны сайн ах мөн үү? Үгүй яах вэ? Нин өгөөлөхөд эрүүгийн цагдаа мөрдөн байцаах газрыг толгойлж исэн хоёр хорондоо тухайн үеийн цагдаагийн дарга нийлэл цагдаа дотор том шинтгэл. Тэгэд энэ нэг эрх мэдлийг нь иргэн зориулж өөрчлөх гэж байгаа энэ өөрчлөлтөнд одоо таатай бус хандал тэгэл хэрэг тох гэж оролцсон. Намайг ч хар тамхины хэрэг тох гэж оролцсон. Албан тушаалаа хэтрүүлсэн хэрэг тох гэж оролцсон. Улсын их ордын чуулган руу хүртэл оролж үтсэн шүү дээ. Тэгээд бүр арга гадаад хэрэг тохож чадахгүй болохоор сонноор нэр төргийн гутаах гэж оролцсон нэг оролдол юм. Тэгээд яг тэр хүмүүсийн зохиол амьдрал бодит байдал биш л дээ. Тэр хүмүүс зохиолоо бичсэн. Зохиолыг нь одоо манай Улсын их хурц сууж байгаа Женко гэж Батлаг гэдэг нэг хүн байна. Мөнгөний гаргаж байгаа өөрийнх нь хэвэл дээр байгаа гар хөлөөр сайхан сурчилж өгсөн. Үгүй яах вэ? Энэ бол сорилт шүү дээ. Би бол тэгж боддог. Цагдаагийн байгууллагад байсан Батлагын гар хөлийг одоо оролдоод садаа болгодсон учраас төмөжин зайлуулагсан. Тэр хүний улс төрийнх нь хувь сонирхол байсан байж магадгүй. Цагдаагийн байгууллага хууль ёсоор ажиллахгүй байх. Өөрсдөө хар имтэй учраас түүнийг нуух гэж оролдож исэн. Орлого нь байж магадгүй. А гуравт нь яг тэр их устэрчийн сонирхолтой давтсан тэр орлогонд цагдаагийн хэд хуран данарт байсан баг. Яг одоо өнөөдөр тэгэл эрүүгээр үүсгэдэг шалгаж байна.